Эй ёо, сайн байцгаана уу? За, ингээ бүгдээрээ KitKat-ийнхаа giveaway-ийн ялгсрыг шалгаруулцгаая. Нэгт орсон мэдээж iPhone 16 Pro, хоёрт орсон PlayStation 5, гуравт орсон AirPod Max очих байгаа. За, би одоо ингээд KitKat Mongolia-г mention hashtag хийсэн видеонуудыг үзээд эндээс шилдэг 10-аа шалгаруулад нийслэл рүү явуулна. Нийслэлийн маань яах вэ гэхээр миний явуулсан 10 видеоноос 3-ыг ялагч болгоно. За, ингээ бүгдээрээ видеогоо үзцгээе. За, Facebook руу орлоо. Хоп, KitKat Mongolia. За, энд байна, манай Опаноны байна, бас KitKat ашиглаж видео хийсэн байна. Энийг бүгдээ хамтдаа үзцгээе. За, маань мих барьж явчих гэсэн. Нэг барьлаа. За, чи надаас 50 мянга авах уу? KitKat авах уу? 50 мянга? Маа, KitKat аваа ба. Тийм үү? Баяр. Reel хийнэ гэдэг чинь миний юм шин байна. Амар хэцүү байна. Өөрөө дуус. Агуулгыг харна. За, тэгээ мэдээж бүтээлч байдлыг харна. Гуравт KitKat-а хэрхэн оруулж ашигласан бэ гэдгийг ер нь харна да. Завсарлах шалтгаан KitKat гинэ. Гоё хөгөрсөн байна. Би амармаар байна. Би амармаар байна. Би амармаар байна. Бас KitKat идмээр байна. Би тэскүнэ. Яас да, зориг чи үнэлнэ. Энэ яаж хийгээд байгаа юм бэ? Энэ ингээд зураг дарцсан юм шиг мөртлөө бүгд ингээд яваад ах юм, хөөхөн. Сэтгэл гаргаж хийсэн байна. 1400 хүн үзсэн байна. Үзэлт бол надад бол нэг амар сүртэй нөлөөлөхгүй гэж бодож байна. Яагаад тэгэхээр хийн гэдэг нь өөрөө хамгийн чухал зүйл. За, таны авсан бүтээгдэхүүний 20 мянга чинь та төлбөрөө юугаар хийх вэ? Өө, надад бэлэн мөн. Makeup, хувц сунар, малгай толгой, айгуу гоё сэтгэл гаргасан байна. Apple Pay. Аа. Юу. За, энэ бол өстой үнэхээр таалагдлаа энэ. За. Чиний үздэг TikTok-нууд ямар байдаг болоо, чи ийм тогтун? Эсвэл миний чамд өгдөг KitKat-анд учир байдаг бол дахиад контактлан. Үгээ бол өөрөө бичсэн байна. KitKat-ыг бол амар сайн ашигласан байна. Дууныхаа үгэн дээрээ бас нэрийг нас оруулсан байна. Хүссэн зүйл чинь миний гарт байна. Baby KitKat Mongolia mention мэдээж hashtag хийсэн байна. За, манай Бат төгөлдрийн маань видеоас үнэхээр их таалагдлаа. Манай хагтаас аймагаас сэтгэл гаргаад аягүй гоё оролцсон байна. Эндээс оролцсон бүх хүмүүстээ үнэхээр их баярлалаа. Тэгээ ер нь ингээд бас ийм гоё гоё видео дараараасаа гараад байвал 10-ыг бас сонгоход ер нь бас хэцүү байх шүү. За, нэг KitKat оллоо шүү газраас. Газаас гэж хөшөөнөөс, номын сангийн, төв номын сангийн. Оо, ард нь мисмэрисми лого ш. Фүү! Йоо, график хувцас солигдсон байж улаан өнгийг шингээсэн бай. Өөрөө л хийдэг болохоос яг хүний яг ингээд хийсэн видеонд үзэхээр айгу гоё юм байна. KitKat ашиглаад кейк хийсэн байна. Өсгийн тос 100 г гинэ. Сахар хийлээ. Ямар гоё юм бэ? За, энэ харж тадаг шиг байна. Үү! Оо! Ой! Ой, энэ ямар гоё юм. Сайн уу? Өнөөдөр аавын төрс өдрийн тортыг бэлтэж байна. Яг та төрсөн өдрийн дууг дуулж өгөөд лага үлээлгүй гинэ. Ямар хөөрхөн юм бэ? Идэж байгаа хүн хартлаа гүйл гинэ. Би нэг видеог нь үзчихсэн. Цэцэрлэгт хүрээлэнгээс яармын тийш гүйчлөө. Энэхүү бас giveaway бас оролцсон бас баярлаа. Энэ дүнжин гарын уурдлаа гэр нийт юм шиг байна. Эндээсээ л яг гараад гүйд. Аа, хайсан манай хөө. Намайг бол хөнгөн зодох юм байна уу? За, энэ хүү challenge д маань бас оролцсонд баярлалаа. Мундаг охин байна. Спортын карьертнаас амжилт хүсье. Хоёр сүүлийн 3 жил би биенийхээ төрсөн өдрүүдийг, Valentine Mart-ыг хамт тэмдэглэж үзсэнгүү. Нэг сайхан гэрээ цэвэрлээд, гоё торт хийгээд, ширээ засаад хүлээж гэж бодлоо. Хандал бас хөөрхөн романтик байлгачихгаас их л хичээлээ, гэхдээ гоё альчуур малчур байх чинь бас хэрэгтэй юм байна шүү. Өнгө өнгө гоё тавьжээ. Бүр яа, KitKat-ийн бүр жиг бүр реклам болцсон байж бүр. Ямар амар үсрэл, багш идэж болохгүй гэсэн гэж. Харин ууж болохгүй гэж хэлээгүй гинэ. Бас зөв. За, уург болгоо уучж байгаа юм шүү. Зөндөө бас хүүхдүүд хийсэн байна. За, бас энэхүү видеон дээрээс яг нэмэх 18 гэдэг giveaway болохоор 18-аас доош насныхны хийсэн reel үүдийг бас үзүүлэх бас боломжгүй байгаа шүү. Манайхаа зөвөр ойлгоорой. Тэгээд энэ бүр амар хэцүү шүү дээ. Жиг ориг үсрэлт байна. Тхийн баглаа хийх чах шиг байна. Толгоон дээр байгаа энэ үсний боолт нь бас график байна те. Миний дуртай дуу явлаа. Яа хийхтэй. Чихний найз KitKat-тай ирдэг юм байна. Хичээлээ хийхээ бол би наад чи хийгээд өгье. Миний найз жоохон амар. За, үгүй, ажил хийж байгаа найзтай, хаягдсан найзтай, сэтгэл сэтгэлээр унсан найз дээр очиж гоё сэтгэлийн гоё дэмжиж өгж байгаа харагдаж байна. Оо, за. Гэтэ гал хамаад гинэ. Үнэн шүү дээ. Оо, манай Эйкул ахын инхний дуу. Эйкул ахын энэ инхри гэдэг дуу гоё дуултай. Анх гарч ирснаас л амар сонсдог байсан шүү. Тэгээ маш гоё shake хийлгэнэ. За, KitKat-аар shake хийхнэ. За, банана бислээ. Мүс зармиг хийлээ. Shake-ийг бол хийхэд бас ингээд яг гар доорх материалаар ингээд шууд амархан хийж бас болдгийм байх шүү манайхаа. Оо. Оо, сүүн крем. Энэ гоё те. Чана. Оо. Ай нас л гоё харагдчих шүү аа. За, бүжигч охин маань ороод ирлээ. Жага. Оо, гоё бүжиглдэм байх нөө. KitKat бэлгэн багц хийж байгаа юм байна. KitKat-тэй бэлгийн багц бэлэн болно. Өнөөдөр чамайг ирэхгүй юм бодлоо шүү дээ. Өдөр болгоо ирж KitKat авдаг юм шиг байна. Ширээнийхээ найзад KitKat бэлгэлж байгаа юм байна. Өдөр болгон араа хайртай охиндоо KitKat өгөөд байвал бүтэн шүү. Нэг өдөр өхөө болоход л нөгөө охин чинь шок. За, мөнгөний хулгайч. Яаж хулгай хийжээсээ өөртөө цаг гаргаал гэж байна. Энэ ямар хөөрхий. Ингээ санаа нэгтэй яасан гоё юм те. Хэцүүлдэ энийг edit лэхэд 160 цаг edit лсэн л гэж. За, mini vlog. Оо, бүжгийн багш юм байна. За, оройдоос хичээлээ хийж байна. Өө, яасан хөдөлмөрч охин бэ? Аа, жигнэмэг хийсэн байна. 180-нд 18 минут гинэ. Та хамтдаа харагдчих юм. Цаана KitKat-ийнхаа рекламыг тавьсан. KitKat нь англиас гаралтай бөгөөд 1935 онд Rowntree's Chocolate Crisp гэсэн нэртэйгээр худалдаанд гарсан юм. Энэ ямар хөөрхөн edit хийсэн их те. Монголын тог могтой бүжиж мүжиглээ те. Нарандука. Зурсан биш ямар гоё юм. Хүү. KitKat ардна Сүхбаатарын талбай байна, Blue Sky байна. Үерхэж эхлээд чи үгүй би идэн чи. Энэ яг гоё хосуудын гоё харилцааг харуулсан байна. Бай хөөргөн чихмхнээс нутаа гараад бас графиктай. За, ер нь болсон шүү. Би одоо шилдэг 10-ыг шалгаруулна. За, тэгээд энэ 10-аа Nestle рүү явуулаад Nestle миний шалгаруулсан 10-аас 3-ыг ялагч болгоно. За, би бол stop motion-ыг бол яалтчгүй оруулж байгаа шүү манайхаа. Энэ бол яалтчгүй аим хичээл зүтгэл орсон. Үнэхээр хэцүү. Гүйдэг бол бас нэлээд хол бүсээ. KitKat-ыг зурсан тэрхүү reel-үүдийг бас оруулж байна. Үсрэлт байгаа энэ нөгөө аавын үсэрдэг үсрэлт тэр айгу хичээл зүтгэлтэй харагдсан. Зохиолтой видео байсан. Тэгээд нохоо барьцсан, дээлээ өмссөн, makeup хийсэн, амар тийм сэтгэл гаргасан видео байгаа даа байхгүй юу? KitKat-ыг гоё график ашиглаад ингээд хийсэн бол тэр юу Тэлмэн гэдэг залууг аягүй таалагдсан. Тэр KitKat-д зориулж бас гоё дуу хийсэн байлээ. Би тэр бас дууг бас авмаар байна. За, тэгээд нэг аавда торт хийж өгч байгаа, би бас тэрийг бас оруулмаар байна. Энэ shake хийсэн, хосын хийсэн энэ хоёрын аль нэг нь оруулмаар юм байна. Яагаад тэр хоёр видео хийсэн байна. Тэгээ хоёулаа айгүй хөөрхөн сэтгэл гаргаж айгүй гоё хийсэн байна. Би яг энэ дээрээс нэг shake ний юу байхгүй болохоор би shake ийг авчих. За, одоо ганц. За, тэгээд бас арай нэг өөр тэр нэг KitKat-ийн бэлгийн багцыг авчих. Дөө манаас оролцсон байсан. Тэгээ манай оппононоос өөрөө видео контент хийдэг болохоор би чамаас илүү чанартай, илүү гоё бас reel видео хүссэн шүү. Яагаад тэгэхээр энэ хийж байгаа хүмүүсийн хажууд чи бол арай юм туршлагатай гэдэг үүднээс агаан чамайг оруулаагүй шүү. Тэгэхээр чамаас энэс илүү чадвар хүч гарна гэдэгт агаа итгэж байгаа шүү. Тийм болохоор бас энэ удаа ихтер үлдээлээ. Ойлгоорой. За. Ингээд шилдэг 10 reel видеого шалгарууллаа. Одоо энэхүү 10-аа Nestle рүү явуулаад Nestle-гээс маань ялагч болсон 3 видеог над руу хэлэх болно. Тэгээ ингээ хамтдаа үлдээцгээе. One eternity later. За, сайн байцгаана уу манайхаа. За, ингээд Nestle маань бид бүхэндээ 3 ялагч reel ийг сонгоод хэлсэн байгаа. Энэ бол мэдээж үсэрдэг, зураач, дуучин. Энэ гурван маань шилдэг гурав шалгарсан байна. Тэгээ хамгийн гол нь яг аль нь нэгдүгээр байр, хоёрдугаар байр, гуравдугаар байр гэдэг нь би хэлэхгүй. За, ингээд гурван ялагчтайгаа холбогдлоо. Тэгээ хоёртой нь бол маргааш нэг газар уулзахаар боллоо. А нэг нь болохоор Эрдэнэтэд байд юм байна. Тийм болохоор video call хийгээд ийм шагнал авлаа гэдэг нь бүгдээр одоо хэлцгээе. А Эрдэнэтэд байгаа оролцогч Нэмэ ахтайгаа холбогдъё. Байна уу? Сайн байцгаана уу? Агаа, ер нь өмнө юу ийм яг giveaway д оролцоод ер нь ялагч болж исэн удаа байгаа юу? Байхгүй. Анх удаага юу? Тий. Ах, тэгээ тэр видеог хэр удаан хийсэн бэ? Бас л овоод үсэрсэн харагдсан. Аа, нэлээд удсан бүр болохгүй байна. Өшөө өндөр өсрөөдөг гэл. Аавнаас энэхүү бас giveaway д оролцоод бас ялагч болсон байгаа. Тэгээ ямар шагналын бас ялагч болсныг би та нартай одоо хэлье. За, сайн байна уу, цогтой? Сайн байна. Өмнө яг нэг иймэрхүү уралдаан тэмцээнд ороод ер нь ялагч болж байсан уу? Болж исэн. Оо, тэгвэл өөрөө угийн тийм одтой юм шүү. Юу хийж ирсэн өмнө? 13 гарч чатах. 13 Pro. Тэгээ өөрөө бол яг өөрийгөө хэдэд орсон гэж бодож байна? Би юу нэгт орсон л ах гэж бодож байна. Ер нь нөгөө нэг өрсөлдөгч бусад видеонуудаа үзсэн үү? Үзсэн. Тэгээ өрсөлдөгч видеонуудаас хамгийн яг ингээд за энэ бол нэлээд шагнал авч магадгүй юм байна да гэж бодсон видео байгаа юу? Бага тэр нөгөө дуу зохиогоод дуулсан байсан залуу. За сайн уу. Ер нь өмнө иймэрхүү giveaway-д оролцож ер нь үзчихсэн үү? Яг анх удаага юу. Энэ giveaway-д оролцоход бас юу нөлөөлөв? Тэгээ зарлагдсан би бол мдэггүй байхгүй. Тэгээд тэгсэн чинь манай эхнэр болонгот ана ийм юм байна те ингээд гоё тэмцээн болох гэж байгаа юм чи нэг ороод үзээч гэд. Тэгээ яаж хийх учраа болохгүй юм чи. Тэгсэн чинь яаж хийвэл зүгээр юм бэ? Тэгсэн чинь манай эхнэр болонгот гэ чи яах вэ ингээд гоё дуу муу хийждэг те үг мөгчд юм чи гоё ингээд бичээд орвол яад юм бэ гэд. Тэгэл за яах вэ гэж би ингээд ботцсон байсан. Тэгэл ямар ч тач эхэлсэн хүмүүс нөө бичлэгээ хийгээд байна гэд. Тэгснээр манай эхнэр гинтл чи яава нөгөөх хийчихгүй юм уу? Яг би тэг чадах юм уу гэсэхгүй яар зүгээр оролдоол үзэлтэй тий. Тэр ялагч болох уу ялагч болохгүй намаагүй яах вэ бас гоё ингээд магадгүй гоё ялагч болох юм бол гоё юм байна штэ. За за гэ. Тэгэл яг нэг өдөр өглөө манай ихнэр ажилд явсан байхгүй. Тэгээ би яг гэртээ хоёр хүүхдээ сэрэлт нүүрж өгчөөл яг босгоод орондоо хураах гал байжсэн. Тэгсэн чи ахиж залгаал. Харин гэлзаарай. Ноцрохгүй л шүү. Тэгэл за за гингуудаа ерөнхийдөө яг нөө бодож байгаа бол яг битэр ч гэсэн өөртөө Kit Kat-нд амар дуртай. Тэгээд бас битэр ер нь учрал бас ер нь холбоотой байхгүй Kit Kat. Тэнгуудаа л а за за ерөнхийдөө ингээд энэ талаас нь нэг жоохон те дуулах гад үзье гээл. Тэгэл YouTube ороод аяа сонгоол. Тэгэл шууд л яг орноосоо босгохоо л наа бичээл тавцаа болчихоо гэсэн. Гоё болчих арай одоо бичүүлээ те. Тэгээд Эхнэр бас гоё чиглүүлсэн байх шүү. Айгүй гоё урам зориг өгсөн байна. Йоо өчтөр бол зүг буу юм боллоо шүү дээ. Гэрт бол манай эхнэр Шанал байр орсон гэсэн чинь нөө би хэлээд над руу ингэ битсэн гэтгсэн чинь юу нэрээ нэрээ орой орой л хараа мөө юм болж хэддэд орсон бол гэж бас ярилцсан уу? Үгүй ерөөсө тэрийг өстой ярилцаагүй тий. Тэгээд шагнал мангал нэтэрэ гэж би уусаа нэг асуусан ч юу байхгүй нөө маргааш юу шагналаа мэдэр гэсэн шүү дээ. Тэгээд тэгсэн тэгэл эхнэр тэгж хэлсэн гэсэн чи өө юу ч гэсэн хамаагүй зөв гол нь те бас ингээд гоё энэ олон хүн оролцсон ийм гоё юмнаас чи ингээд бас нэг шагнал байранд орно гэдэг чи л өөрөө гоё шүү дээ тэгэл нэр тэмдээл хэлдэг гэсэн. Тэгээд одоо би өөр өөрт чи ингээд хэддэд орсноо чи шагналж авчирэн заяа. За. Бэж. Яа. Айг бас юу гэв юм бэлээ чи. Одоо ямар ус ярьдээ? Одоо 15 Pro Max. 15 Pro Max. За тэгээ өөрөө вэ штэ. Энэхүү giveaway-д оролцоод 1-р байранд iPhone 16 Pro, 2-р байранд PlayStation 5, 3-р байранд AirPod Max байгаа. Тэгээд танагийн гэр бүл маань энэхүү giveaway-д оролцоод за AirPod Max-ийн эзэн боллоо. Баяр хүргье. За баярлалаа. Охин авах болоо, аав авах болоо. Манай эхнэр л авах хэрэгтэй. Миний охин авах юм. Би аавна. А би аавна гинэ. Мундаг байж та гэр бүлээрээ оролцоод бас ийм гоё юмны бас эзэн боллоо. Хамтарч ажилласан Nestle-гээс зөндөө бас гоё KitKat өгөж явуулж байгаа шүү. За за тэгээд амжилт хүсье ахаа. За баярлалаа. За амар мундаг YouTube-тэйгээ холбоотой ястай маш баяртай байна. Тар шиндээ сайхан шинэлэр ах. Баярлалаа. За. Өөрөөр сайхан шинэлээр ажлын амжилт хүсье. За баярлалаа. За шагналаас гардуулахаас өмнө энэ ингээд гоё тэ танаа гэр бүлийнхэнд бас гоё өнөөдөр гоё баяраа тэмдэглээрэй гэдээ бас KitKat бэлгэлж байгаа юм шүү. За яа. Баярлалаа. За тэгээ өөрөө вэ штэ. За. Энэхүү giveaway-д оролцоод за манай Бат төгөлдрийн маань ингээ шагналыг одоо би ингээд гардуулах гэж байна. За манай Бат төгөлдөр маань чихвч хоцсон байгаа. За баяр хүргье. За баярлалаа. Вау. Nice. AirPod Max гэдэг чинь нөгөө том чихвч штэ. Энэ болохоор зүгээр нөгөө нэг нэгдүгээр байранд дагалдаж өгч байгаа чихвч аахгүй. Йоо! Йоо, нэр юм уу? Йоо! За, стап баярлалаа. Йоо! Өөрөө бас айгүй сайн ихнэр болох нэ өнөөдөр. Яагаад гэвэл өөрөө хоёрдугаар байранд орж PlayStation 5 хоцсон байна. За нөхөрт чинь баяр хүргэе. Тараа түүх. Амар Spider-Man Edition Дукагийн нөхөр нь үзэх байхаа ингээ өөрөө чинь тэг ингээ гэр бүлийнхаа төлөө айгүй их ажил хийдэг болохоор би энэ ингээ өөртөө цаг гаргаараа ингээ өгөж явуулж байгаа юм шүү. Нөхрөө ер нь тоглоулах уу? Тоглоулдаггүй. За тоглоулахаар. Ямар боли өгөө боли. Энэ тэгээд юу байна? Баталгааны хуудас байна. 2 сарын 18-нд худалдаа авалт хийсэн байна. Ер нь иймэрхүү яг giveaway тэмцээнд нэлээд оролцдог уу? Үгүй хоёр удаа л оролцчихсон. Хоёр оролцоод хоёр нэг нь утаас нэг нь плейст ёо. Харж байна уу манайхаа? Хүн чадвартай байвал нэ PS iPhone 13 мөр бол сонирн биш байгааз манайхаа чадвараа хоббигоо хөгжүүлээрэ. iPhone 16 Pro гоё утастай болж байгаа юм чи. Хажуугаар настай дуу сонсдог хүн юм чи бас нэг дуугаа сонсоод юу ягаараа гэдэг бас нэг AirPods давхар бэлгэлж байгаа Йоо, шүү. ямар гоё юм бэ? Сток баярлалаа. За баяр. Йоо. За. Үр ямар юм бэ? Тэр ёо. Мэдгүй бүр ястан нэр үг гардаггүй юм шүү дээ. Амар гоё ёо. За би Эхнэрт чинь бас баяр хүргэе. Чиний бас яг Хамгийн гоё аюу гоё мундаг чаддаг чадварыг чи бас эхнэр чи бас харсан байна. Харин тийм. Бид хоёр яг одоо яг энэ тухай алтхыг ярьчих юм уу? Бид хоёрын хувьд бол бас одоо ингээд 5 6 жил одоо бид хоёр ингээд явж байгаа. Явж байгаа хин нэ тий. Өө явж болохгүй шүү. 6 жил болж чинь ихэртэйгээ ингээд суугаа. Тэгээд энэ цаг хугацаанд бас их юм болно. Наануу цаануу гэдэг. Тэгэн гутаасаа энэ өнгөрсөн одоо 2024 оны зун бас яг нэг ийм юм болохгүй бид хоёрт. За хоёлаа жоохон нэг үр зээл те амьдралын энэ төр юм болоод тэгэн гутаа хоёлаа ингээд за манай эхнэрийн суманд очиж хоёлаа те. Гоё би бас өөр бүжигчин бохгүй юу? Оо ямар. Үндэсний урлагийн театрт бүжигчин байж байгаа. Хөлөө гимтэйгээд одоо ингээд жоохон таргалцсан байж байгаа. Тэгээд хоёлаа ийшээ явъя гээд тэгэн гутаа хөдөө явангуудаа тэндээ нэг бүжгийн сургалт муралд ажиллаулаад нэг жоох үр зээлээ наануу цаануу болгоод тэгээ ерөнхийдөө болгосон юм. Хоёлаа үр зээлээ болгочоод одоо ингээд амьсгаа авдаг байхгүй. Амьсгаа аваад исэн. За тэгэн гутаа би эхнэртэй хэлж үзэх гээд. Тэгээд харин ингийн хоёлаа нэг юм ярья гэдэг. Юу вэ гэсэн чинь би ингээд дуу хиймээр санагдаад болтгоо хоёул бот руугаа буцаад явъя. Харин ингээд гоё дуугаа хийгээд те. Яг олон жил болж байгаа. Ерөнхийдөө бол ингээд энийг оролдоод сонирхоод гэхдээ яг ингээд бүр зорж ингээд одоо юу гэдгийг те юм гоё хийж үзээгүй. Тэгж байж байгаа гутал цаа явъя гэж яваал. Тэгэл ирээл бас учраа болохгүй ингээд байж байжгаад яг энэ жилээс ерөнхийдөө яг ингээд бүр бүтэн одоо те энэ одоо 24 цагийг яг дуундаа зориулж явж байгаа хэрэг. Тэгээ удахгүй тэгээд бас гоё. Тэгээд мэдгүй бас гараад хамгийн анхны чи одоо цалин амар тий ёо бүр үнэхээр бүр ёо мэдгүй байна. Тэгээд ерөөсөө өөр 2025 он бол яг амар хийж тий. Тий чиний жил байх юм байна. Тэх юм байна. Ерөөсөө. За баярлалаа. За ингээд Бат төгөлдрдөө цаашдаа уран бүтээлд нь бас гэр бүлд нь хамгийн том аз жаргал хамгийн сайн сайхныг хүсье өрөөе. Сайн баярлалаа. За ингээд бид бүхний маань 20 хоногийн турш зарласан giveaway маань ингээд өндөрлөж байна. Тэгээд нийт ялагч болсон 3 оролцогч нартай баяр хүргэе. Тэгээд нийт бас оролцсон бүх хүмүүстээ үнэхээр их баярлалаа. Тэгээд бүгдээрээ сар шиндээ сайхан шинэлээрээ удахгүй уулзъя.